Бол өргөн дэлгүүр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж байгаа. Ирсэн зочид төлөөлөгчдийг одоо. Үнэгүй сайхан хооллож ундалж хүүхдүүдийг одоо үнэгүй сайхан тоглуулж одоо зохион байгуулалтын өндөр түвшинд одоо жаргалчууд одоо сайхан нааддаг гэдгийг одоо харуулж байгааг үзэгч олондоо бас дуулгая. Мөн одоо жаргалчууд маань одоо уул усныхаа ууд зингэл наадамд олон сайхан хүмүүсийн сэтгэлийн дэмээр, хандивын дэмээр баяр наадам маань өргөн дэлгэр ёслол төгөлдөр зохион байгуулагдаж байгаа мөн дахин хэлье. Ингээд энэхүү Баянцагаан уулын тахилд зориулсан үндэсний бөхийн мэрэлтээний 3 даа эхлэхэд бэлэн болжээ. Бөхийн барилдааны зүүн талын дөрвөн аймаг найд Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Харьяат, аймгийн нэмэг начин Сарангэрлийн Буянсүрэн, Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Харьяат сумын заан Торцүрэн амлсан бол Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын заан Цэрэнбадамын Даваанам, Матас сумын Харьяат сумын начин Шинэзэргийг, Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын заан Сонинбаяр сумын харцаг Наранбаатарыг амлаж энэ даваанд Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын заан Ламын Алтансүх, Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын харцаг Гампүрийн Үнэн нарыг хэн ч амлалгүйгээр тунан барилдахаар болсон үндэсний бөхийн барилдааны 3 даа эхэлж байна. Бөхийн барилдааны зүүн талын тэргүүн хамаагнаад Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Харьяат аймгийн нэмэг начин Сарангэрлийн Буянсүрэн, баруун талын тэргүүн хамаагнаад Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын Манлайзан Цэрэнбадамын Даваа нар магнаад үндэсний бөхийн барилдааны 3 даа эхэлж байна. За барилдаан талбайн төв хэсэгт Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Харьяат аймгийн нэмэх начин Буянсүрэн, мөн Сүхбаатар аймгийн Өөрөн сумын Харьяат сумын зан Доржсүрэн амлан авсан барилдаан талбайн төв хэсэгт орж эхэлсэн. За сумын зан Доржсүрэн хөвгөл байна. За сумын зан Доржсүрэн аймгийн нэмэх начин Буянсүрэн асуудал төлөөрэй. Голоолоорой. За зөв байна шүү. Наранбаатар маань одоо засварын үүргийг бол одоо сайн гүйцэтгэж байна. Орлон их залуу насны мөрний уралдаанд долоо дурдсан хүүхэдгүй ирсэн мөрний эзэн гэж бүртгүүлээрэй. Үндэсний бөхийн барилдааны Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Харьяат сумын зан Доржсүрэн аймгийн нэмэх начин Буянсүрэнгээр 3 удаа авч байна. Баруун урд хэсэгт сумын харцаг дахимдаа дайрсан дутууцсан сумын начин дээр. За дөрвөлөл татаад бэхэнгүй үзэж байна да. За энэхүү Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын начин Шинэзэрэг залуу анх хоёроор хоёр давж байна. Өөрөцөд тусан Дүгэрлээ дүгэрлээ дутууцсан аймгийн нэмэх начин Буянсүрэн залуу Бүрбаатарыг. За мөн ч хад хотор галгарсан байна. Аа машиглаа. Нэхэн гүцээлээ. Залуух мөнх төгөлдөртэй залуух залбоо залуух ялалт хоёртой залуух Наранбаяр нар алдарсан мангараараа. Дорнод аймгийн Матас хэмжээ Нэхэн гүйцэж байна. Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын харцгаа дайр сэрэнгийн Наранбаатар залуу хүүрэн цалмангоор хоёр давж байна. Сувцсан алтан сэгцэн. За энэ одоо алтан сэгцээний согдоо бол тун одоо зөвлөр цэвэрлэл байна да. Согдоо давлаад алсын сүйдэг нь хүрлээ давлаад дараа хүртэл тэгнэ. Тун савц бариад авсан. За энэхүү Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын зан ламын алтан сүх сумын харцага гам бүрийн өн улдаар гурав давж энэ хэр наадмын шөвгөн дөрөвт шалгаран үлдэж байна. Зөвхөн За толгойн бол дотоод дотор эхэлсэн мэхэн гүйцээсэн. Дорнод аймгийн Матас сумын Харьяат сумын зан Сонинбаяр сумын харцага Наранбаатараар гурав давж энэхүү цэнгэл наадмын шөвгөн дөрөвт шалгаран үлдэж байна. За, ингээд хурдан дааганы уралдааны дараа үндэсний бөхийн барилдааны дөрвөн даваа эхлэн, мөн одоо хурдан дааганы дараа үндэсний өсвөр хүрэн даага айргийн нүрэг турдалсан байна. За, Матас сумын засаг даргын орлогчоор ажиллаж байсан Энхболдын хүрэн алзан хүрэн даага айргийн дүр турдалжээ. Айргийн даваад Баян багийн арьяат Ганцхийн төвсөн төгсийн зээр даага тус тус түрүүлж айрагдсан байна. Хурдан дааганы уралдааныг Балдан осрын Батхүү агсны харьцаа Наранбаатарыг амлан авсан барилдаан 70 За, мөсөгчлээ мэхэн гүйцээлээ. Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын мандазан Цэрэн бадмын давааним сумын начин шин зэргээр гурав дож энэ цэнгэл наадмын шөвгийн дөрөвт шалгаран үлдэж байна. Энэхүү хөгжил бүхийн барилдааны дөрвөн давны зүүн талын дөрвөн магнайд Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан 1-1. Бадмын даваанимт Сүхбаатар Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан Алтан сөхөө Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан Сонин баяртай Сүхбаатар аймгийн Эрдэнэ зан сумын харьяат сумын зан Дорж бүр унаараа онол дарсан өчид бүхийн барилдааны дөрвөн даваанд шөвгөн дээр шалгагдсан дөрвөн сайхан зан хэвээ шаван гүйцэтгэж байна. Мөн Дорнод аймгийн ардчилсан намын дэд дарга аймгийн иргэдийн хурлын төв татаа барлаа төтөцсөн дахиад татаа барьсан машиглаа мэхэн гүйцэлээ. За, энэхүү Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан Сонин баяр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цаан сумын харьяат сумын зан Дорж хүрвээр дөрөв давж энэхүү цэнгэл наадмын тэргүүн мэрийн төлөө шалгарч үлдсэн байна. За, энэхүү ард жаргалан туулын багшид тулсан үндэсний бүхийн барилдааны таван даваанд тэргүүн мэрийн төлөө шалгарч үлдсэн Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан Цэрэн бадмын даваа нэм Дорнод аймгийн Матас сумын харьяат сумын зан зол жаргалын Сонин баяр нараа тэргүүн мэрийн төлөө шалгарч үлдсэн мөн өсвөрийн бүхийн барилдаанд Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тугийн залуу бөх Наранбаатарын Наранбаяр мөн Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тугийн харьяат мөнх тайвны золбоо нараа тэргүүн мэрийн төлөө шалгарч үлдсэн хүчит дөрвөн бүх уралдаан талбайн төв хэсгэд гарч ирсэн байна. За, уралдаан төв за дахиад хамтдаа Наранбаяр хоёлаа зэхэн гүйцээлээ. За, энэхүү Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тугийн тагшир наадам зориулсан үндэсний өсвөрийн бүхийн барилдаанд Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тугийн харьяат Наранбаатарын Наранбаяр түрүүлж мөн Дорнод аймгийн Матас сумын харьяат Жаргалан тугийн харьяат мөнх тайвны золбоо нар үзүүрүүлээ. Сонин баяр танаа Дорнод аймгийн Матас сумын Жаргалан туулын тахилга зориулсан үндэсний бүхийн барилдаанд хорт хүч уран мэхийг уралдуулан барилдаж түрүүлсэн тул өргөмжлөл алтан медаль үнэ бүхий зүйлээр шагнав. Ивээн тэтгэгч Эрхэм баярын гэр бүл үр хүүхдүүдээс гэсэн байна. За, Жаргалан туулын тахилга наадам зориулсан үндэсний бүхийн барилдаанд түрүүлж үзүүрлэж шүүгэрсэн хүчит бөхчүүдэд халуун алга ташлаар баяр хүргье. Одоо түрүүлж айрагдсан морьдыг цовдлоход бэлэн болсон тул их заалан насны морьдын уралдаан нэгээс есэд хурдалсан эхний есөн их заалан төв талбайд орж ирэхийг урьж байна. Мөн шүдэл насны морьдын уралдаан дааганы уралдаанд түрүүлж айрагдсан морьдыг төв талбайд орж ирэхийг урьж байна. Жаргалан туулын тахилга наадам зориулсан өсвөрийн үндэсний бүхийн барилдаанд түрүүлж үзүүрлэж шөвгөрсөн хүүхдүүдийн шагналыг гардуулъя. За, хурдан дааганы уралдааныг ивээн тэтгэсэн Балдан осрын Батхүү багшны үр хүүхдүүд ивээн тэтгэж байгаа. Хурдан дааганы уралдаанд 177 дугаартай мордсон хээр халдсан хээр халагдаа Баян хотод уралдсан байна. Ийм учраас айргийн. Баян хотод хурдалсан 177 дугаартай мөрдсөн хэвээр алагдаагыг мөн төв талбайд орж ирэхийг урьж байна. 177 дугаартай мөрдсөн хээр алагдаага энэхүү Цэнгэл наадмын Баян хотод хүртэлсэн хээр алагдаагыг урьж байна. За, ингээд өнөөдрийн үндэсний бүхийн өсвөр насны барилдаанд түрүүлж үзүүр шөвгөрсөн соригчдаа халуун алга ташилтаар баяр хүргье гээд Монгол бүхийн босоо цагаан хийморь үргэлж өөдөө дээшээ байхын ерөөлийг дэвшүүлье. За, түрүүлсэн Наранбаярт Гуугагийн Ганболдын гэр бүлээс нэг даагаар, за, үзүүрд шөвгөрсөн бөхчүүдэд бас нэг нэг хоныг бэлэглэж байна. За, ингээд манай оюучид одоо хязаарлан насны морьдоо цоллоолоход бэлтгээрэй. За, залуу цоллооч Ганцүхийн Төвшинбаяр морь цоллоход бэлэн болсон байна.